자, 다 보내 드리면 되게. 자. 비 어떤 이름 붙이니? 인지니어 홍. 자, 되게 되네. 어떤 아주얼트인 банкны хороонд одоо орж байгаа даа маш их баяртай байна. 다 бүхнтэйгээ энэ 4 жил хамтраад тодорхой хэмжээний үр дүнд хүрсэн байхаа гэж ингэж итгэж байна. За, бид нар өнөөдөр ярьж байгаа эрчим хүчний салбарыг бол төрүүлэн хөгжүүлж ээж энэ одоо бүх яриад байгаа бүтээн байгуулалтын ажлуудыг хийх боломжтой болноо. За, тэгэхээр том чадлын цахилгаан станцуудыг та бүхэн мэдж байгаа. Энэ бол одоо яалтч байхгүй том одоо үйлдвэрийн газар, маш хэмжээний одоо ажлын байрыг бий болгодог. За, тэгээд одоо дулаан цахилгаан бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг. За, дээрэс нь энэ одоо том цахилгаан станцуудын одоо бүтээгдэхүүн нь одоо борлуулах баталгаажсан. За, тухайлбал одоо та бүхэн мэдж байгаа 5 толгойн цахилгаан станцыг бол одоо цахилгааныг худалдаж авъя гэдэг оюутлогоо бид нар гэрээ хийчихсэн. За, одоо 1 кВт цагийг 10 хэдэн центер одоо худалдаж авна гэдэг, өөрөөр хэлбэл одоо хэрвээ одоо бүтээгдэхүүнээ үйлдвэрлэх юм би худалдаж авъя гэдэг зах зээл нь баталгаажчихсан. За, тэгэхээр би одоо юу гэж хэлэх гээд байна гэхээр өнөөдөр бид нарын энэ аж үйлдвэржилтийн банкны хорооны нэг одоо том одоо анхаарал хандуулж ажиллах ёстой гол одоо юм бол энэ одоо том цахилгаан станцууд буюу энэ үйлдвэрүүдийг, энэ бол нэг л төрлийн үйлдвэр. Тэгэхээр энэ үйлдвэрүүдийг одоо барьж байгуулах тал дээр бид нар бас тодорхой хэмжээний хүчээ одоо зориулж ажиллах ёстой гэж ингэж би бодож байна. За, тэгээд энэ одоо том чадлын үйлдвэрүүдийг бид нар яагаад өнгөрсөн хугацаанд барьж чадахгүй байсан бэ гэдэг дээр маш олон асуудлууд тулгарч байгаа. За, ялангуяа одоо жишээ нь бол тендерийн хууль байж байгаа. За, 5 толгой станцыг бол тендерийн зарлаад бас тендер маргаан гараад гээл ингээл дахиад нэг жилээр 2 жилээр ингээл эргээ харахад бид нар 4 жилийн өнгөрөөчихсөн сууж байна. Тэгэхээр хамгийн одоо 4 жилийн дараа бид нар энэ банкны хороо маань тодорхой хэмжээний ажлуудыг хийцэн нэг үр дүнтэй сууж явах энэ одоо юм бол энэ том цахилгаан станцуудыг барьж байгуулахад бид нар бас тодорхой хэмжээний хувь нэмрээ оруулж ажиллах нь зүйтэй байхаа гэж би ингэж бодож байна. За.